За монголчууд Чингисийн монголчууд хизээ яаж цагаан сараа хийж исэн юм бэ гэж одоо бүгдээрээ гайхаад намар хийдэг эсвэл одоо энэ гитта нийлж хийдэг гэсэн ийм хоёр вариантыг одоо орны соёлд монголчууд мэддэг. Тэгвэл Чингис хааны одоо удмын цагаан сарыг хаврын наран тэнцлийн дараа хоньны гэрт нар мандах үед одоо хийдэг энэ онцлог нь эртнээс одоо Чингис хааны үйл хэргийг үргэлжлүүлэгчд өгөөдөө хааны удмаас хийж ирсэн. Тэгвэл энэ дөрвөн зүгийн наран тэнцэлдээр дөрвөн их ёслолоор дөрвөн зүгийн цагаалга ёслол хийж ирсэн түүхийн дөнгөж ихтэдэнд хаврын наран тэнцлээр эхэлдэг. Гэтэл энийг одоо хийж чадахгүйгээр өнөөдрийн монголчууд загсны ордод загсны гэрт хаврын цагаан сарыг хийж хар дэлэнтийн цагаан сарыг мал төлөөгүй цагт хийж байгаа нь өөрсдийгөө зуурдын одоо шинжилэл хийгээд одоо ингээд 3 сарын 15-ны Мартин Иди гэдэг өдөр тохиоход Юли Цезар өгсөн луга, Юан Гүрэн өгсөн луга төгсгөлийн замд орж байгаа. Дахин одоо энэ хоньны ордноос эхэлж эргэх шин цагийн одоо Чингис хааны астрономийн цагийн хүрдэнд нэгдэж чадахгүй байгаа ийм шалтгаан үүссэн. Тийм учраас монголчууд Монгол орныг төвд манжийн болоод одоо уугрын шашны тахилгаас чөлөөсний дараа энэ цагаан сарыг хийх боломжийг авах учраас нэн даруй одоо Монгол орныг энэ харийн тахилга ёслолын зан үйлээс чөлөөж хувхаа мод хувхаарсан хадаг хоёрыг уул аваанаас буулгах хэрэгтэй байна. Нөгөө талдаа монголчууд шинээр одоо энэ Чингис хааны цагаан сар хийх хаврын цагаалга гэдэг ёслолыг зүй ёсоор нь мал төлөлсөн цагт одоо хойд туйлын мөс хайлт одоо хойд туйлд наран мандаж хойд урд хоёр туйл нэгэн зэрэг одоо наранд өртөж орж хаврын наран тэнцэлд орж ирж байгаа энэ цаг үед хийдэг энэ эртний одоо цагаалах ёсыг дагах энэ цагийг энэ жил эхлүүлж чадахгүй юм бол 36 жилийн дараа цэвэр ус сууж цэнгэг агаарыг одоо амсах дараагийнхаа боломжийг хүлээгээд өнөөгийн энэ одоо хүнд нөхцөл байдлаа өргөжлүүлэх ийм аюултай эрсдэл үүсжээ.